одоо нэг юм бодлоо та. Өнгөрсөн 7 жил бол Монгол ардын намаас хуульч сайднаар байсан. Тэгээ нэм дөрж байсан. Дараа нь Ямбаатар одоо энэ хөөр гэдэг. Тэгээ нэг сайд нь солигдсонгуйтаа ингээд гинт гайхаад нөхөлцөн бодлого болохгүй байсан байна. Эрүүгөөл буруу байсан байна тий. Согтой хүмүүстэй хариуц тоостдгүй байсан байна. Торгуул авч чаддгүй байсан байна гэж хүчир хилллийн асуудал их ялан сул байсан гэж сонь юм яриад. Эхлээд наадс удаа та нар дотроо ир. Ард түмэндээ тайлбарла. Яа тэр та нар танаа сайд нар л байсан шүү дээ. Энэ 7 жил тэгвэл Ямбаатар сайд, Ямдэрч сайд энэ асуудлуудыг мдэггүйсэн юм уу? Мэдсэн ч дуугүй өнгөрдөг байсан юм уу? Эсвэл ерөөсөө юм уу? Би өмнө ярьжсэн да. Хуучин сайд ажиллах хэрэггүй нэ гэж. Өмнө Ямбаатар ирчихсэн, Ямдэрч ирчихсэн. Та нар Монгол улсын хэмжээнд энэ хүмүүсийн төчлөл өөр энэ дээр эрэгүүлчин болж байгаа юм уу болохгүй юм? Босод үлчин болж байгаа юм болохгүй юм? Энэ хуйс хөвлөх байгууллагуудыг цагдаа магдааш ажиллах хийж яаж байгаа юм уу? Эрдэстэйг гинтэртүүл гараад нийгэмд яваадхад тэрнээ цагдаа магдлан байнгын хяналт авахс энэ чинь ажиллаж байгаа юм уу гэд зөндөө яриад байхад гинтэрэг яриад цагдаагийн байгууллагын хэвлэлийн төлөөлөгч ажлыг л хийгээ суугаадсэн юм хуйзуу сайд. А энэний гор нь гарч байгаа юм байна. Тэр өнөөдөр инхөрийн гайхаад байгааг бол би гайхаад байна. Ари наад асуултаа тэр өмнөх хоёр хуйзуу сайдаас асуу. А тэр манай алдаа гэдэг хөлөө шүр. А тэрний залруулалтаа зарчмаа хэрэгжлэх гэж байгаа. Нэг. А нөгөө талаа Монгол улс бол эрэгжүүлэх бодлого энэ инхөрч нэмийн хуйзуу сайд нарыг би ерөөс нь ойлгохгүй. Нямдэрч хуйзуу сайд байхдаа шорон Монголын шорон дүүргэжсэн та дандаа л нэг хоригт цагдах тухай. Яагаад та нар Монгол хүн гинтэрэгээс урьдсан сэргийлэх тухай. Ингээд гудамжинд аюулгүй явж болдог, хүүхдүүд нь аюулгүй явж болдог тэр баталгааг бүрдүүлэх тийм юмыг хийхгүй байна. Энд чинь цагдаа яаж чинь. Энэ яагаад камер жүлэх гэв. Энэ төрийн ордны тойронд өөрсдөө битүү камераар хамгаалаад болж болоод байгаас надад л шин. Яагаад бол иргэдийн зочдог газруудаар тэгвэл битүү камер байрлуулдаг цагдаагийн хяналт хамгааллын асуудлуудыг өнөөдөр хөл шийдэвгүй. Эний шийдэх мөнгө нь байсан уу? Байсан шүү дээ. Боломж нь байсан уу? Байсан шүү дээ. Тийм учраас эндээс асуудал их хэвчтэй шаарч байгаа. Ер нь болоод энийг бол торгуулийн зарчмаар шийддэг. Тэгэд одоо бид нар ингээд нэг шорон гэдэг нэстгэлээ шоронд хийчихэл болдог гэдэг нэстгэл. Үнэхээр шоронд хийгээд болдог бол тэгвэл өнөөдөр нийгэм асуудал шийдтэй гинтэр хаха болцсон байна. Хүмүүс авилгалах хаа болцсон байна, тийм үү? Хүүхэд хүч хэрхийлгээ болцсон байж гэн. Үгүй ээ. Ялын өр нөлөөтэй бодлого хэвчтэй. Хоёр дахь нь өөрчлөсөн сэргийлэх гэж юм их чухалчилд иргэдийн гинтэрэгт өртөөд гинтэрийн хохирчлогоос хамгаалах тэр бүх боломжуудыг төрцөг нь хийх үүрэгтэй байдаг. А хоёрдоор би нэг юм гайхаад байна. Хуучин сайд гачаад. Энэ торгуулаа өөрөө төр авч чаддгүй байсан юм байна. Одоо иргэд танарт хугацаа өгье. Энэ хугацаанд торгуулаа төлөхөөр та нарыг баг гинтэрэгтэн болох тухай яриадах юм. Иргэдтэй хамгийн дарамтгүйгээр торгуулийг нь үржигтэд авах тэр аргыг бодож ололт. Энэ чинь та нарын ажил шүү дээ. Төвөөс шиг ингэдэг иргэдэд давхар ачаа өөрөөсөө та нар торгуулаа төлөх бол та нар гинтэрэгтэн болох шиг гэдэг чинь одоо үнэхээр өөртөө ажил хийхгүй. Тэгээд ийм хариуцлага гүйдэг ийм юм ороод тэр ингээд зарчим буруу байдах юм. Төр нь өөрөө иргэндээ үйлчлэх үйлчлэх байтал эсрэгээр ингээд та нар биднэрт төрж үйлчлэхгүй бол торгуулаа төрөхгүй л тэгэхгүй та нар шийдэх шиг нэг ийм хандлагаас бид нар гарах хэрэгтэй гэж харагдаа. Нөгөө талаа би Нямбаатар сайд нэг юм ярьсан. Одоо бол бид нар нууц асуудлыг бол ахиж ийн гэж нууцлж моцсохгүй. Ер нь сумын зэрэг буруу хэлсэн байна. Одоо ингээд тахиж юм байхгүй. Би гайхад хуульчин сайд нэг мэдхгүй гэж байхгүй. Нямбаатар бүгдийг мэддэг юм л шүү дээ. Тэгээ хуульч тэрэн дээр одоо тэр бидэнд төрийн нууц шүү дээ. Тагнуулын байгууллага зөвлөмж аваад хуулийг даавах эрх мэдэл өнөөдөр байхгүй. Үндсэн бол төрийн нууцын хуулиас давсан зөвлөмж гэж байхгүй. Тэрийг мэдхгүй байж байгаа юм л. Тэгэхээр Нямбаатар өнөөдөр үнэхээр хотын иргэдийн төлөө энэ үнэхээр шударгас их хотод тогтоох гэж бол хамгийн түрүүнд сумын үзэрийг өөрөө шүүхэдэх хэрэгтэй. Тэр хохирлын нэхэмжлэх хэрэгтэй байхгүй. Сумын үзэрийг өөрөө хуулийн байгууллагаар шалгуулах хэрэгтэй. Энэ төрийн нууцыг яагаад тэндийг ашигласан? Яагаад ийм худалдаа авалт хийсэн гэж. А тендер хуулийн болохгүй нэг сумын үзэр байдаг. Түү сумын үзэр их хурлын гүшүүн багт энийг өөрчлөхгүй байсан. Тендер хуулиуд тэр хүн суртын алга болохгүй байсан. Энэ хүмүүсийн хуулийг өөрчлөх эрх мэдэл ч байжлаа басна. Тэгэхээр ийм учраас бүх асуудал алдааг гаднаас биш, иргэдээс биш, сөрөгчнөөс биш, өөртөөсөө хай.